За, сайн уу манайхан. Өнөөдөр 9 сарын 26 5 дахь өдөр. Тэгээд би завтай болсон учраас би ингэ бодоод ирсэн байхгүй юу? Энэ hyphen 80s TXT энэ тэрийнхаа ингээд одоо нөгөө нэг ингээд энэ тийм хөгжилтэй мөчүүд байдаг чинь одоо ингээд reel болгоод ингээд Instagram дээр ингээд богинохон болоод таслаад оруулсан ч юм уу. Тиймэрхүү юмнуудыг би ингээд үзмээр ирсэн байхгүй ингээд та нартай цуг. Тэгж байгаад би өнөөдөр яг тийм бичлэг хийе гэж бодоод одоо шууд ингээд Instagram-аас ингээд хайгаад reel нүүд ингээд үзэн заяа. Тэгэнгүүт одоо би ингээд энэ hyphen анх бол одоо үнэн ингээд бичлэг хийж байхдаа чи ингээд яг ингээд цоо шинээр яг ингээд танилцж байгаа хүн байлаа штэ. Одоо ч гэсэн би өөрийгөө бүр аймар сайн мэддэг гэж хэлэхгүй ч гэсэн ингээд бага багаар одоо анх ингээд А Б гэдэг ингээд үсгээ үзээд явж ирсэн, нэгдүгээр ангийн 6 настай хүүхэд ингээд сүүл рүү ингээд үг үсэг ингээд холбоол тийм осор сүүс ав эмээ саа муу муу гэдэгтэйгээ явж ирсэн бол одоо бас ингээд арай нэг тийм өгүүлбэр уншихтайгаа болцсон хүүхэдтэй зүүрлэхээр гэх юм уу. <laughs> Тэгээд за энэ hyphen дээр болохоор штэ миний ингээд анх ингээд хамгийн анх энэ hyphen-ыг ингээд дууг нь сонсож гишүүдийг ингэж харж ирснээс хамгийн их миний анхны сэтгэл өөрчлөгдсөн хүмүүс болонгуут нэгт Сонхун заяа. Хоёрт Хесин. Энэ хоёрыг би ингээд өмнө нь би бас хэлж лээсэн, ингээд ер нь л нэг тийм чимээгүй нэг даруухан ер нь л ингээд байж байдаг хүмүүс гэж бодсон. Чи нар яг цагаа туссан чи айгүй хөгжилтэй. Тэгээд Сонхун болонгуут нь штэ яг үү штэ. Би чинь introvert штэ. Тэгээд би чинь яг ингээд бас ингээд introvert гээ би ингээд байнга ингээд чимээгүй байгаад байхгүй, бас ингээд одоо байгаа шиг байнга бас ингээд долгоноод байхгүй ингээд яриа байх үедээ би аймар яриа, яриа биш үед ингээд үнэхээр introvert бид нар чинь ингээд social battery ингээд дуусна гэж байдаг шүү дээ, бүр ингээд гээд суудаг. Яг тэр үе л Сонхуны яг тэгээд нэг сууж байгаа үеүд нь бол яг ингээд би харахаараа бүр <laughs> яг би ойлгож байна найзаа гэж боддог заяа. Одоо би яг өмнө нь нэг үзчихсэн reel ингээд би бүр ингээд хичнээн давтаж ингэж үзсэн ингээд дараатлаа инээсэн нэг reel нь болохоор одоо энийг би дараа бичлэг бичлэг ингэ ингэж оруулахгүй лээ. Та нар ингээд угаасаа ярихаар ингээд нүдэнд чинь ингээд бичлэг харагдах байх. Тэр нь болохоор ингээд extrovert төрсөн өдрөө ингэж тэмдэглэдэг гээд ингээд бусд нь бүр ингээд бараг ингээд намайг дагаад цэнг тавиад байгаа юм яагаад ингээд бүр ингээд дискож байгаа. А introvert-ийн төрсөн өдөр гэхэнтэй Сонхун ингээд ганцаархнаас сууцсан. Шил зүтсэн. Happy birthday to you. Гээд дуулж байгаа нэг тийм reel үзсэн байхгүй. Тэгээ тэр бол надад бүр үнэхээр яаж яхад ингээд дуулж байгаа нь бүр ингээд to you. Тэр ингээд дуу ингээд байхгүй болж байгаа, бүр үнэхээр хөгжилтэй заяа. Яг би үл яг нэг тийм байхгүй юу. Тэгээ тийм болохоор Сонхун ер нь л яг үндэ бол айгүй хөгжилтэй хүн юм шүү дээ. Бас англиар ярьж байгаанууд нь би хараад миний анд бол үнэхээр хөгжилтэй. Хийсэн болонгуут нь шүү дээ. Би ингээд өмнөх ингээд бичлэгнүүд нь гарч ирэл ингээд яг нөгөө дебютийн үе ч юм уу тэр өмнөх үеүүдийнх нь бичлэгийг ингээд үзээд би ингээд ихтүүдээ гэж бүр үнэхээр ингээд юу гэж тайлбарлах вэ нэг за одоо ингээд бүгдээрээ reel үзээд эхлэв. Тэгээ тэнгүүт би ингээд бодож ирсэн юм а саначих байхаа. Одоо шууд ингээд Instagram дээр надад ингээ гараад ирэнгүүт ингээд үзэхгүй ингээд ингээ хадгалсан ингээд reel үүд байгаа. Тэгээ бусдыг нь бол одоо зүгээр шууд ингээ Instagram-аас энэ iPhone гэж хайж байгаа л тэгэл үзье заяа. 무섭게. 나는 모든 1등 같으시는 무슨 나는 그냥 뭔가 너 진짜 뭔가 성이 뭐래도 저렇게 멋있냐는 거야. 무섭게. 나는 모든 1등 같으시는 무슨 나는 그냥 뭔가 Юу юм асуугаад байна. Аймар идэт энийг хараад энэ болохоор бүр ингээд дебют хийхээс өмнөх үеийн бичлэг юм шиг үлээ тий. Тэгээд аймар идэвхтэй бүр ингээд нас нь бүр аймар жоохон байсан. Тэгээд царай нь бүр яг янзаг. Ингээл хамар мамар нүд мүд ингээд бүр яг янзаг. Би бүр энийг хараад бүр аймар идэв бүр аймар хүрсэн заяа. Тэгээд I-LAND гэдэг энэ шоуг нь надад үзэх зориг үнэхээр хүрэхгүй байгаа. Яг гэвэл би аймар уйлахаа мэдэж байгаа. Тэгээд би тэгж өөрийнхөө сэтгэл санааг аймар тэгж гэхийг үнэхээр тех зориг зүрх одоохондоо байхгүй байгаа байхгүй. Яг гэвэл би тиймэрхүү юм үзэхээр аймар ингэж орж үздэг. Бүр үнэхээр аймар орж үздэг байхгүй юу? Тийм болохоор би яг үзэж чадах эсэхээ сайн мэдэхгүй байна. Тийм байна. Энэ яг тэр үеийн бичлэг юм байна гэж би бол дотроо бол бодсон. За, дараагийнх нь. Соно. Итүүтэй би өмнө нь бас ингээд юунд төшөөлөө эхлэл санагдах. Итүүтэй хүн гэж үл угаасаа ингээд цаанаас ингээд төрдөг. Угаасаа л эгдүүтэй. Ингээд 10 жил мэл байхад ч юм уу эсвэл ингээд охидуудыг ч юм уу ингээд муулж ярьдаг да, ингээд тэр охин ингээд гэхдээ яг тиймэрхүү хүмүүс ингээд мэдрэгдэг, ингээд албаар ингээд эгдүүтэй байх гээд ингээд хичээгээд байгаа хүн мэдэгдэн штэ. Ингээл нэг тийм маягл гэдэг охидууд байдаг штэ. Уучлаарай, гэхдээ энэ тиймэрхүү охидууд ингээд байдаг да. Нэг 10 жил мэл жоохон мохон байхад тэгж маяглаад байдаг. Тийм биш, ингээд зүгээр л байгаа нь л эгдүүтэй. Хүн гэж үнэхээр байдаг байхгүй. Тий. Тийм хүмүүс би бас атаархдаг аа. Fantastic baby. It's me, my time. This one. Collaboration. Fantasy. Peace. Jelly. My shampoo. Аа. Hotel shampoo. Do you like it? Ah, yeah, I like it. I like it. Thank you. 초콜릿 cake. 진짜 맛있어 보이네. One chocolate cake. 호떡 with white rice, black beans, steak, mild tomato, hot red sour cream, and Оо та та cheese. та та. Slay. Slay. Chocolate. Chocolate. I like your outfit. Thank you. Slay. Thank you. Thank you. Thank you. Strawberry with chocolate. No. No. Almond with chocolate. Okay. So talented. Huh. Huh. I know. Аа. Oh my God. Юу юм бэ? Наа нэг чи. I like it. Oh really? Thank you. Do you think is this Is this- alcohol? Yeah. No. I think this is L E T apostrophe S G O. Thank you. Let's go. Bye. Bye. It's me, my time. Ингээд одоо юу гэдэг бид нар бол ингээд одоо жишээ нь ингээд англиар ярьж илаа. Тэгээд ингээд англи хэл маань муу байлаа. Тэгээ ингээд англиар ингээд муу байхдаа ингээд англиар ярихаар ингээд зүгээр л англи хэл нь муу эсвэл ингээд жоохон тэнэг ч юм уу нэг тийм англи хэл муу хүн байна даа л гэж харагддаг сонсогддог шүү дээ. Тэнгүүт эд нар ингээд англиар ярихаар аймар эгдүүтэй. Бүр ингээд <laughs> ямар хөөрхөн юм бэ гэд дахиад ярьдаа дахиад ярьдаа гэд тэгээд аймар ингээд ярьж байгаа нь аймар эгдүүтэй. Энэ одоо яг юунд дээр ингээд бүх юм дээр ингээд аймар шударга бус юм аа нэр хорвоо. Йоо, ямар эгдүүтэй юм бэ? Надад нь штэ ингээд айдлуудын нарыг ингээд одоо ингээд хэн ч байсан зү ингээд багынхан зургийг харахаар би бүр ингээд бүр аймар эгдүүтэй. Би уг нэг тийм аймар ингээд хүүхдийг эрхлүүлж мэрхлүүлээл хүүхдэд ингээд аймар хайртай майртай хүн биш байхгүй юу ингээд. Гэтэ би ингээд хүүхдэд ингээд дургүй хүүхдүүдийг үхээсэй мүхээсэй гэж боддог хүн гэсэн үг биш шүү. Би гэтэ ингээд хүүхд хараад бүр ингээд аа гэл яг бодит амьдрал дээр тийм хүмүүс байдаг шүү дээ. Би бас яг тийм хүн байхгүй, ингээд жоохон хүүхдүүд жоохон ядаргаатай ингээд уйлж муйлал ямар ярьшигтай гэж боддог тал руугаа байхгүй юу? Уучлаарай гэтэ. Гэтэ ингээд жоохон байгаа ингээд зургийг харахаар жоохон хүүхдийн зургийг харахаар бол би бүр яалчгүй бүр ингээд бараг ингээд хүүхдтэй болохыг хүсэх гээд заяо. Гэтэ нөө ямар хэвдүүтэй бэ ядж байгаа тэдний жоохны зурагт. Аа. За дараа нь. Today English Day. Okay. Today English day. Station USA 거기. United Station. Okay. 가스 파킹 프랭크 털 Prank гэдэг parking гэж уншсан. You probably have no Probably. Probably. Pro baby. Туслаарай. Pro baby. Double for at least 44 and 8 1 1 1. Ah. Look at me. Hey, look at me. You look at me. Okay. Excuse me, sir. C C. 어, 네. 한국어로 해야 돼. King never cry. Can never cry. She they. Нян ингээд англиар чам бас аймар итгэв. Pro baby. Pro baby. Одоо ингээд хэл сурж байгаа яг хэн бугайд ч байсан ямар ч хэл сурж байгаа хүндээс яг ингээд сонгон найз шиг ингээд итгэл одоо ингээд хэл ингээд шинэ хэл сурахаар чи хүмүүс ингээд нөгөө нэг алдаа гаргачих вий гэж ярихаас ингээд айгаад ярихгүй байгаад байдаг байхгүй юу? Байдаг штэ ингээд та нар ойлгож байгаа сте. Тэгэнгүүт май сонгон найз чи ингээд өрөвдөх сэтгэлгүй өөртөө итгэлтэй ингээд ярих хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр миний анд бол яг тэгж ярьж байгаа байхгүй юу? Энэ санаа миний сураад авах хэрэгтэй. 선이야! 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 Тэр ингээ яг ингээд бүр би бүр найзыгаа ойлгоод байгаа байхгүй бүр яг үнэхээр заримдаа ингээд гээ суух үе байдаг юм аа амьдрал. Юу бодож сууж байгаа бол та одоо чаавас. Эрэгтэй хүн ингээ загас барих ингээд загасанд явах аймар дуртай муртай гэдэг эрэгтэй хүмүүс аймар их байдаг шүү дээ. Тэр чинь бол зүгээр эрэгтэй хүн ингээ зүгээр нөгөө ганцаараа ингээд гүлийж ингээд сууж ингээ хэрэгцээг хангах гэж загасанд явдаг бавдаг гэсэн нэг тийм би өмнө сонсч ирсэн санагдаад байх юм. За дараагийнх нь. First in hyphen гэнэ. Аа. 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 За тэгж анаад авахгүй шүү. Calm down 해요 제발요. За дараагийнх нь. Аа! Энэ нөгөө хамт яг хамгийн анх I-LAND гэх шоунаас яг хамтлагийн гишүүн болох юугаа тодруулж байгаа үеийнх нь бичлэг юм шиг байна дээ. Oh my god. 5 жилийн нь би яг ингэдэг байхгүй ингээд би яагаад ингээ I-LAND үзэж болохгүй хүн бэ гэд тэгэхээр одоо жишээ нь ингээд тэн дээр чинь би I-LAND үзээгүй ч гэсэн бусад яг тиймэрхүү шоунуудыг чи одоо үзэж л өслөө шүү дээ. Яг ямархуу юм болж ямар уйлуулах юм болохыг би угаасаа яг мэдээд байгаа байхгүй юу. Тэгэнгүүт одоо жишээ нь ингээд ямар нэгэн гунигтай зүйл боллоо гэхэд би тэрийг ингээд яг тэр хүний оронд яг өөрөө байгаа юм шиг тэгэж яг тэр аймар нэг тийм одоо гуниг гэх юм уу тэр аймар мэдэрч бүр яг тэгж орж үздэг байхгүй. Тэгэхээр ингээд одоо саяны энэ богинохон бичлэгийг ингээд би яг юу болоод байгааг нь мэдэхгүй ингээд үзэхэд л би сая ингээд жоохон нулимс бүр ингээд гэж ич нулимсаа ингээд залгилаа. Тийм болохоор I-LAND үзэх ер нь бол хэцүү байгаад байгаа юм. Аа. 근데 너무 궁금하시. 아 맞아. BTS 선배님 그자 그런 마음인지 즐기면서 하는 나. 근데 너무 궁금하시. 아 맞아. BTS 선배님 그자 그런 마음인지 즐기면서 하는 나. Аа, хэдэн настай байсан юм бэ? Үгүй би өнөөдөр ингээд яагаад ингээд аймар нулимс маань ойртчихвоо. Ямар энэ яг хэдэн настай байсан үе вэ? Am I уйлах? Нүд маань улайгаад эхэлчихдэг болохоор би өөрийгөө шалгалаа. Ямар хэцүү юм бэ? Тийш дээ. Аа, нүдийн. Би яг ингээд. Энэ бол одоо яг ингээд миний яг ингээд ямар ч idol тай байсан ингээд хэрвээ уулзах юм бол хэлэхийг хүсдэг. Уулзахгүй байсан ч гэсэнтэй зүгээр яг ямар нэгэн зүйл одоо Weverse ч юм эсвэл ямар нэгэн зүгээр коммент бичихдээ ч юм уу яг ингэж хэлэхийг хүсдэг үг байхгүй юу. Одоо ингээд ямар нэгэн фэн уулзалт болонгуут ингээл зарим фэнүүд ер нь ихэвчлэн ихэнх нь ингээл хачин хачин юм яриад хачин хачин юм. Йой. Хачин хачин юм хийлгээл ингээл солиороод л идэв шүү дээ. Ингээ эргүү балгаа гайхуулж байхуулаад би бол яг ингээ idol ууд яг ийм юм энийг ингээ хэлэхийг хүсдэг байхгүй. Тэгэл ер нь бол инженерүүд энэ одоо энэ хэмжээнд бол баярлсан байх. Ихэнх нь ингэж хэлэхийг хүсдэг байсан байгаасай гэж би бол хүсдэг байсан байх гэж бол бодож байна. Хэзээ лээ нэг энэ хавар мавар энэ 100 өвөл мүүл мөлөө нөгөө нэг Жовоныг Эспа Винтертэй үерхдэг гэсэн тийм хов гарсан санагдах юм тий, би зүг санаж байгаа бол. Тэгээ би тэрийг ингээд тэр үе чинь би энэ HYBE-ны тэрийг сонсож сонсдоггүй байсан юм. Миний биас тэр мэр гэдэг байгаагүй. Гэтэ яг Эспаг бол ингээд сонсдог байсан үе байхгүй юу. Тэгээ би тэр мэдээллийг ингээ анх харчаад би ингээд бүр ингээд аа ямар хөөрхөн юм бэ аа гэд ингээ харсан байхгүй. Тэгээ ингээд коммент руу ингээд дараад орол харсан чинь ингээд хамгийн эхний миний харсан коммент за зайлаа байдаг байхгүй. Тэгээ би бүр ингээ харахад болохгүй байсан юм уу? Оо shit өө болохгүй байсан юм байх даа гэж ингээд бодсон байхгүй. Тэгээ тэн дээр ингээд ерөөсөө ингээд их коммент нь ер нь жоохон ингээд дургуйлсан коммент хийсэн байхгүй. Би тэгээ жоохон ингээд гайхчихсан. Тэгээд энэ хоёр тэр хоёр хэрвээ үерхчихсэн бол үнэхээр хөөрхөн. Ингээ хэлчихвэл одоо би буруутчих уу. Гэтэ надад бол тэр хамаагүй. Би үл idol уудыг энэ хүмүүс ч одоо ингээд яг өөрсдөө залуухан царайлаг ингээд хоёр хүн хоорондоо ингээд үерхэж байхад ингээд надад ингээд фэнүүд уурлаад байх бол бүр хорвоо дээр байж бол хамгийн тэнэг юм заяа. Энэ хүмүүс яг өөрсөндөө таарсан хүн тэгэл үерхэнэ. Idol тай үерхэж ингээд гэрлэдэггүй маа гэхэд ядаж жүжигчин ч юм эсвэл зүгээр жирийн ингээд нэг тийм ядаж тэр хүн чинь ингээд нэг тийм тэр хүний ойр хавьж тэр хүний ингээд юунд хүрэх дүйцэхүйц хүн байж байна штэ. Тэр чинь ерөөсөө чамтай ингээд суухгүй. Чамтай гэрлэхгүй. Тэгээ зүгээр ингээд чамтай ингээд зүгээр ерөөсөө тийм юм байхгүй. Тийм болохоор би эдгээр ингээд хооронд үерхүүлэх хэрэгтэй гэж би боддог байхгүй. Зүгээр ингээд үерхүүлэх хэрэгтэй гэж байна. Гол нь ингээд баригдахгүй ингээд цаагуур үерхэж байгаасай гэж л би хүсдэг. Баригдаад эхлэхээр энэ хорвоо дэлхий дээр хэдэн мянган сая фэн дунд чинь мэдрэл муутай хүмүүс зөндөө байгаа учраас ингээд салгачдаг. Миний хайртай хосуудыг салгасан фэнүүдийг би бол хэзээ ч уучлахгүй. Хэдэн настай бэ? Йоо ингээ ийм жоохноос одоо ингээд миний өмнө нь яг хэлж байсан яг үнэн. Үнэхээр үнэн. Яг одоо ингээд нэг бүр ийм жоохон байхасаа ингээд бараг ингээд үсэг үзэж эхлэхээс өмнө ингээд бүжиг үзээд эхэлсэн байгаа зү. Тэгэнгүүт одоо нэг ингээд ийм залуудаа ямар мундаг, ямар аймар idol ингээд мундаг уран бүтээлч артист болсон явж байгааг ингээд мэдэж байгаа ш бид нар. Тэгэхээр хүн ингээд багаас аймар нэг юм хийх бол үнэхээр аймшигтай. Би юу тийм хүнээс ер нь л жоохон айж явна. Ямар хөөрхөн юм бэ? Хэдэн ч настай байсан бүр ёо. Мундаг. Ээжээ. Миний утасны нөгөө ажиглагдсан эхэлчихлээ яах гэдэг. 나는 과연 이런 걸 2등이. 2등 2등. 나는 과연 Аймар итүүтэй цэрэг. 2등이. 2등 2등. 나는 Яг ингээд зарим бүр яг нэг тийм янзах нэг бэмби нэг хүүхлийн дээр гардаг шиг нэг тийм аймар хөөрхөн царайтай. Тэгсний одоо ингээд энэ дээр ингээд энэ соноо болонгуут ингээд угаасаа ингээд итүүтэй. Угаасаа нэг иймэрхүү итүүтэй юмнууд хийж лээд ингээд андыг ингээд даанаа гэхэд бусд нь бол ингээд нэг тоохгүй байгаа. Угаасаа л манай хүн итүүтэй. Ийм. Тэгэнгүүт ах бол те бас л ах нь штэ. Тэгэнгүүт ингээд хийсэн болонгуут ерөөсөө тийдгүү хүн тэгэнгүүт бүр ингээд сая ингээд сүүлд нь ингээд аа гэж байгаа нэг яг соноо нэзээ ойрлож байгаа юм. 이런 걸 2등이. Аймар итүүтэй. 2등 2등. Тэр ингэнгүүт яг ингээ ямар хуу би одоо ингээд өөр бас юм үзэж байгаа ингээд соно яг тэгдэг зэ бүр яг ингээд нэг тийм саний яг тэр аа гэж байгаа хоолой нь яг миний сонсож байгаа өөр яг соно нэгзээ хоолой байгаад байгаа байхгүй. Тэгмүүт яг ингээд аа гэд бүр яг нэг ийм хариу гаргадаг. Аа там яг ийм хариу гаргадаг. Аймар итүүтэй байж байхдаа нэг ягаан юм өмссөн бүр нэг гахаа ягаан юм өмсчөөд. 와 진짜 오랜만이다. 성환아 동작 하나만 해줘라. 와, 진짜 어렵다. Йой, 성환아. манай найз яагаад ингэ гулгахаа больсон юм бол? Манайхаан тэр надад хэлээд өгөөч. Эсвэл ингээд зүгээр ингээ idol болох гээд тэр мөрөөдлөө сонгоод ингээ больсон болов уу? Би ингээд одоо ингээ сая ингээ харж байгаас бүр ингээд хэрвээ ингээ яг энэ чиглэлээр явсан ч гэсэндээ үнэхээр бүр ингээ амжилттай байх байсан байх. Ингээд аймар мундаг. Угаасаа ингээ мундаг, тэгээ дээрээс нь ингээд аймар гоё өндөр царайлаг. Би ингээд жоохон байхаасаа бүр ингээд өвлийн олимп үзэх угаасаа дуртай. Тэгээд өвлийн олимпоос би ингээд яг юм уран гулгалтыг бүр яг телевизийн өмнө яг ингэж сууж байгаа, бүр яг ингэчихсэн сууж байгаад ингээд үздэг байсан байхгүй. Бүр ингээд би бүр үнэхээр биширдэг заа, ингээд хосын үзүүлбэр би бүр үнэхээр яг ингээд шүлс гоожиж үздэг заа, бүр аймар гоё штэ. Угаасаа та нар яг угаасаа мэдчихэл байгаа. Тийм болохоор би бол энийг бүр үнэхээр одоо юу би бүр ингээд нөгөө биширчиж гэдэг шиг бүр ингээд хэлэх үг маань олдохоо ажиллаа. Үнэхээр гоё заяа. Ингээд одоо ингээд сая ингээд харахад гэсэн би бүр ингээд гэж харж байна. Тэгэхээр би яг ингээд одоо нөгөө нэг олимпиад орж байгаа тамирчин ингээд ай майтай ингээд бүтэн үзүүлбэрээд штэ аймар гоё хувцаслаж муцалсан ингээд үсэрч эргэж мэргээл тийм үзэх юм бол миний бүр шүлс бүр ингээд нэгэр дүрээс авирах шинжтэй. Тэг ямар мундаг юм бэ, бүр ингээд хүн ингэж чаддаг юмтай байх ийм сайхан. Oh shit. За, дараагийн. 너는 내가 리더야. 내 말 들어. Юуны итгэвтэй жоохон байсан үеийнх нь. 오늘 NFL 리더 양정원입니다. 아니, 나는 박성. 얼마. Ийш. 제가 어떻게 언제 Итгэвтэй одоо тэгэнгүүтээ ингээд Сонхоо найзыг би анх ингээд аймар нэг тийм байнга ер нь бол ингэж байж байдаг гэж бодож ийн гэж би ярьж байсан шүү дээ. No. Аймар игдүүтэй. Манай гэхдээ бас нэг дебютийгээ дуудаагүй байх үеийнх нь бичлэг юм болов уу гэж би бодож байна. Өдрөө айгу жоохон харагдаад байгаа болохоор аймар игдүүтэй маа болооч. Сано. Эдний ингээ багаан зураг харахад бол миний бүр үнэхээр итүү гоожиж үхнэ. Би нэг бичлэг үлдээчих. Тэгсэн чинь тэр нь болохоор inner real байхгүй юу? Өмнө нь би яг нэг hyphen үзэж байхдаа асууж ирсэн дээ. Энэ бүжгийн тэглэлтийн ингээ эмэгтэй бүжигчэнд хамт бүжиглж ингээд энжинүүд зарим энжинүүд нь ингээд хэл ам хийгээд уурлаж муурлаад үзэн ядалт авчираа тэгээд ингээд энэ дууныхаа Япон хувилбар дээр ч гэлээ өөр хувилбар дээр юм ч гэлүү бүжигл ийм одоо эмэгтэй бүжигчэнд хамт бүжиглэдэг биш болгож өөрчилсөн гэж тэгжээсэн. Тэгж тэр нь үнэн байсан. Би бол энэ хэл ам хийж энэ бүжгийн энэ дууны бүжгийн дэглэлтийг ингэж өөрчилсөн энжинүүд би өөр хэзээ ч өөрчлөхгүй, би бүр насаараа үзэн ядан заяа. Яагаад гэвэл энэ дууг ингээ аймар гоё болгож байгаагийн энэ дууг ингээ гоё дуу гэхэд тал хувь нь 50% нь надад бол яг бүжгээсээ болж байгаа заяа. Үнэхээр надад бол энэ бүжиг нь бүр үнэхээр фантастик аймар гоё зэвүүн. Тэгээ яг дуутайгаа таарсан, тэгээ дуугаа бүр илүү гоё болгож өгсөн тийм бүжиг байхгүй. Тийм байдал энэ бүжгийг ингээд хэл ам хэлгээ болиулаа. Тэгээд би бол яг тэр болсон бүжгийг харахыг ч хүсэхгүй заяа, бүр үнэхээр яг үнэндээ. Энэнээсээ гоё болсон гэж та нар яг үнэхээр бодож ийн тэр яг болиулсан энжинүүд яг каратууд гэх гээд болиулсан энжинүүд надад тэгээд гоё л харагддаг байх та. Би бол энэнээс илүү гоё харагдана гэж бол бодохгүй байна. Тэгээд энэ бүр үнэхээр гайхалтай. Энийг үзэж жоохон татханлаа сая тэгээд. Энэ дууг одоо энэ чинь гараад шинэ жил хэдэн жил болцсон шүү дээ. тэгэнгүүт одоо янз бүрийн тоглолт моголт энэ тэнд энэ дуугаа үзүүлбэр хийхдээ яг энэ эмэгтэй бүжигчинтэйгээ хийдэг үсттэй. Манайхаан. Нөө нэг би юм бодохгүй, би юм бодохгүй гэхдээ мартахгүй гэдэг шиг. Хэл ам энэ дээр бол хэл ам хийсэн хүмүүсийг би бүр үнэхээр мартахгүй. Би бүр насаараа занаж амьдрмаар санагдаж байна. Яриач дээ. This blood's pumping crazy. Oh my God, 'cause I know you save me. Come here and get some. ETZ. ETZ гээд ямар ETZ дээр надад өөрчлөгдсөн юм чинь юу байгаа лээ? Одоо энэ эрэгтэй айдлуудыг ингээд хайрлах гэхээр надад ингээд саад болж байгаа юм ерөөсөө нэг тийм fan girl ч юм эсвэл бусад ингээд аймар олон ингээд fan girl-ууд ингээд хайрлаж байгаа bias миний bias гэж байгаа даа гэдэг юм биш. Одоо жишээ нь ETS дээр би ингээд Саныг ингээд хайрлах гэнгүүт надад буяа ингээд бүр ингээд замд бүр ингээд чи зайл гэдэг ингээд байгаа байхгүй юу? Би ингээд Саныг би хайрлахын тулд Уёнтой зодолдох хэрэг гардаг байгаа байхгүй юу? Бүр үнэхээр дурлалт хос бүр ингээд Сан ч тэрэндээ дуртай нөөдгөн шидэж байгаа дуртай бүр ингээд би ингээд. Хоёр дургал хосын хооронд руу орж байгаа ингээд илжиг юм шиг надаа ингээд тийм мэдрэмж бол төрж байгаа. Анх бол би мэддэггүй байсан, одоо бол би тэрийг ингээд мэдээд эхэлж байгаа. Тэгээ одоо бүгдээ ЭТИЗ-ийн талаар, ЭТИЗ-ийн ямар нэгэн reel үүдээс бас үз сонирхъя. Яа, Мингийн найз. Би одоо ер нь бол бараг Мингигээс айж байна. Одоо ингээд сая харж байгаа сте. За байж байгаа, манай хүлээж байгаа. Би бол одоо ер нь жоохон Мингигээс ингэж айж эхэлж байгаа заяа. Яагаад тэгэлээ штэ ингээд. Одоо саяны энэ бичлэгнэр хүртэл араас нь ингээ нэг тийм хар азарга шиг нэг яг нэг тэгж орж иж байгаа байхгүй. Тэгээд ингээд одоо ингээд бас яг юу гэж хэлэх вэ? Мингийг ингээд тэгээ дээрэс нь Мингийг бол үнэхээр ингээд fan service-ийг бол бүр үнэхээр туртал нь үзүүлдэг юм байлээ шүү дээ. Бүр ингээд ямар нэгэн байдлаар одоо гарын үсэг мүсгээ өгч байхад ингээд fan үүдтэйг ингээд харьцаж байхдаа бүр үнэхээр бүр ингээд fan service гэдэг бол нөгөө fan охидод бүр ингээд алцгантал нь ингээд үзүүлж чаддаг хүн. Тэгэхээр чаддаг, мэддэг, мундаг, алцгануулдаг хүн. Тэгээ дээрэс нь сүүл рүү би жоохон дарамтанд орж байгаа нь ингээд reel нүүд ингээд гарч ирэхээр ингээд лайзан дээр ингээд бүжиглж бүжиглж байгаа бас арай аль тэнд бүр ингээд хамаг юмаа илжил халаад юм уу бол ингээд барьж яваа. Тэгвэл би л яг ингээд нэг гадуур ингээд явж байхдаа аймар олон хүнтэй газар эсвэл ингээд зах махаар ингээд явж байхдаа ингээд түүхэндээ ингээд түрийвчээ хийцэн, тэгээд тэрийгээ ингээд эсвэл карман мармандаа ингээд түрийвчээ хийцэн юм уу. Тэгээд ингээд түрийвч ингээд тулгаад алдчихаагүй үстэй байна уу гэдгийг ингээд шалгахын тулд байнга ингээд тэр түрийвчтэй кармаагаа ч юм ингээд тэмтэрч үздэг байхгүй юу. Яг тийм юм шиг ингээд Мингийн найзыг үзэхээр би яг ингээд нэг бандажиндаа ингээд түрийвчээ нууцсан юм шиг ингээд бай бай. Бай бай ингээд барьж аваад илээд ингээд тэмтрээд бүр аймар хэцүү заяа ингээд арай хэтэрхий юм а миний найзаа гээд ингээ хэлчмээр заяа. Тэгээ миний бодлоор бол уг нь ингээд тайзан дээр тэгдгийг ингээд хамтлагийн бусад гишүүд нь чинь ингээд харж л байгаа шүү дээ. Ингээд мэдэн шүү дээ. Ингээд дараа нь бичлэг мичлэг хардаг гэсэн чинь одоо ингээд мэдэхгүй байна л гэж байхгүй Мингийг тайзан дээр тэгж аашилдгийг. Тэгээ бусад хамтлагийн гишүүд нь ингээд Мингийг ингээд жоохон шоолж моолж ингээд одоо манайхаар бол Минги чинь одоо тайз Мингийг нь Минги чинь тайзан дээр нэг ингээд зогсчвол манайхан чинь ингээд барьж ичиж гээл ингээд шоолоод эхэлдэг шүү дээ. Тийм юм байдаг болов би тэгж байгааг нь ерөөсөө ингээд харааг болохоор тийм байдаг бол та нар надад хэлээд өгөөрэй. Надад бол байх ёстой юм шиг санагдаад байгаа байхгүй юу. Яагаад гэвэл миний найз бас заримдаа бас арай л хэтэрдэг бүр ингээд болооч ээ гэмээр заяа. Минги бол ингээд fan service-ийг тултал нь үзүүлж байгаа. Тэнгүүд Уян болохоор сан сервисийг бүр тултал нь үзүүлдэг хүн байлээ. Ever since I was a kid, I've been reaching. Ever since I was a kid. Энийг л харж байгаа. Энийг одоо юу гэж ойлгох вэ? Тэгэхээр надад ерөөс санааг ингээд орох энэ хоёрын гол руу орох заа ерөөс үлдэхгүй байгаа байхгүй юу? Намайг анх л ETZ ингээд үзэж байхад миний дуу бүр одоо аймар чангараад ингээд аймар хурдан яриад эхэлдэг юм. Анх л би ETZ ингээд үзэж байхад би ингээд миний биас сан гэж тэгсэн ч хүмүүс ингээд ингээд саныг биаслаж байгаа л ингээд Уёныг хамт биаслахад гарна надад чинь дурлалт тосмос гэдэг хэлсэн. Тэгэл би тэр үеч мэдэхгүй юм чинь ингээд аа гэл. Тэгээ одоо бид тэр ойлгож эхэлж байгаа бүр үнэхээр юу вэ? Балсар. Одоо юу гэх юм, нэг тийм хөгжилтэй нэг тийм ингээд ингэсэн нэг алиас алгатай шиг нэг тийм найзууд идэв шүү дээ. Ингээд байдаг. Тийм төрлийн хүн юм шиг бас санагдаж байгаа надаа. Аа. Тэгээд тэгээ принцесс тэгээ сан чи яаж яхад нэг бүр нэг аймар юм булчин булчин тийм ийм. Тэгээд энэ хоёр яг за би ер зайгаа тавьж өгдөө, энэ хоёр угаасаа хосууд сайхан хосууд юм шиг байна уу. Гэнэт аймар гутрамс. 내가 10억보다 값지다고. Yes. 4, 10. Аа, дүүти. Зүрх догдлох нэ. Догдлоод байх шиг байна. Чумаа гэнэ. Би догдолчих шиг боллоо. Хүүе яна жоохон чимээгүй. Миний сонирхол яг ийм байхгүй, ингээд тайзан дээр байхдаа сан ямар байдгийг та нар мэднэ шүү дээ, тийм. Тэгснээ ингээд цааваараа бас ингээд аймар идэвхтэй. Тэгэхээр итүүдээ болгож. 라면 짜파게티 하나 둘 셋. 일심동체 실패. 정치권 하세요. 다 짜파게티가 좋아. 아니 멤버들. Тэгээ тийм бас ярьж байгаа нь хүртэл т т т т т тийм идэвхтэй хөгжилтэй. 짜파게티 좋아. 아니 야, 아니 잠깐만 우리 마지막으로 왜 짜파게티 좋아하는지. 야, 막내 정말 평소에 하는 말 있잖아. 막내는 빠져 있어. 막내 빠져. Хөөе, ямар гоё юм бэ? Бусад хамтлагч ингээд макнайгаа ингээ алдаа гаргасан чинь макнай юм чамаар хамаатай ингээ үлдээ гэдэг юм биш үү? Хөөрхий манай Дино. Манай хүн бол зүгээр алдаа гаргаагүй байсан ч гэсэндээ нөгөө талд байсан ч гэсэндээ яг нүлдээ дээрлэх үлдээ шүү дээ. Ямар гоё юм бэ? 자 계란 반숙 완숙. 이게 쉽다고요? 자 하나 둘 셋. Аав ээж нар ч юм уу 10 жил мэл ингээд муу ир дайн төөрнө гэл амар зэгнэдгээс шиг тэр шиг миний аав сая дайнд хөөрөөд бүр амар гарч ирж шүү дээ. Аа! 한테 미리 알려줬어야지. 비 오는 날씨. 오, бас л миний андын буруу. 둘, 셋. Ааш гэж байгаа юм. Тэгэнгүүт ATEEZ-ээс олонгууд одоогийн байдлаар яг миний би сан хэвээр байгаа. Гэхдээ надад бол Уён гэдэг хүн замд бол үнэхээр намайг бол над руу бол их салгаж гаргаж байгаа. Мингиг бол би уг нь бол ингээл тэгж ярьдаг юм билээ, ингээд амар ийм мөртлөө яг үнэндээ ингээ бас хоёр өөр хүн юм шиг цаад түн амар идэвхтэйгээд мэдэхгүй, би бол одоо үнэхээр идэвхтэй бүр ингээд Минги cute гэж хайж бичлэг үздэг юм. Ерөөсөө би бол үнэхээр идэвхтэй талаас нь бол одоо тийм бичлэг үзсэн ч гэсэн харж чадахгүй байх. Би бол найзаас бараг айж байгаа. Үнэхээр би айдаг, найзаа гараал ирэхээр би бараг тухтаарэ гэж намайг анх ингээл би чи анх ЭТЗ-ээр ингээд бичлэг хийж байхдаа ингээл ЭТЗ ингээл садар хамтлаг ингээл тэгсэн чинь ингээл санал тийм дээ бусад нь бол тийм биш гэдэг тэгээд байсан байхгүй юу. Тэгсэн чинь нөө одоо бараг ингээд сан хажууд нь зүгээр идэвхтэй ингээд минги л болдгоо. <laughs> Миний хувьд бол ингээд минги л болдгоо ингээд минги л болохгүй байгаа дээ. Тэрнээс болоод ингээд тийм байгаад байна гэж би боддог. Мингийн найзаас бол үнэхээр тэгээ дээрээс нь яж амар юм бүдүүн хоолойтой. Тэр нь л дээрээс нь fan girl-уудаа яаж алцгамуулахаа бол үнэхээр сайн мэддэг хүн. Мингигээс бол үнэхээр айсуу бурхан минь ёо. Одоо ингээд шийл гараад ирэх үедээ ч бас айх юм аа нэр явуулгаач юм аа. Hey сан water please. Яа, энэ хувцаслалтыг хараач тээ. Харж байгаас надад ингээ орох зай байхгүй зэ. Дээрээс нь ингээд одоо ингээд айдлуудаа битгий ингээд эрэгтэй хоёр эрэгтэй айдол хоёр эмэгтэй айдол ч юм хооронд битгий ингээд шиплээд миплээд тэгээд тэгдэг шүү дээ. Ингээд шиплэхгүй байгаа аргагүй өөртөө айдлуудын байж байгаа царай нэг. Бүр л энэ. Яа л энэ. Бүр ингээд нөгөөтөн бүр яг принцесс нөгөөх нь яаж яах тэрэнд нь ингээд хууц давар өөрөө очиод ав гэх чинь байхгүй ингээд бүр. Мэ ус гэж авчирч өгдөг. Тэгээ энэ хоёрт би ер нь жоохон бууж өгсөн. Тэгээ та нар ингээд та нараас хүсэх юм над руу ингээд миний Instagram руу ENHYPEN Stray Kids 80s TXT яг одоо эдгээр шиг ийм хөгжилтэй ийм бичлэгнүүд reel нүүд над руу явуулж туслаарай гэж хүсэж байна. Одоо би ингээд яг ингээд зав хар яг зав би ч ингээд зав гаргаж яг бичлэг хийдэг байхгүй ингээд зав гаргаж тэгвэл одоо ингээд энэний дараа би надад хийх юм ёстой юм бэ. тэгэнгүүт одоо ингээд миний ингээд завтай цаг ингээд дуусч байхад би ингээд бичлэг олж чадахгүй зэрэг одоо ингээд дуусч байгаа. Тийм болохоор над руу ингээд бөөгнүүлээд явуулчуд тэд нар чинь би амар үзэхгүй байж байгаад ингээд дараа нь үзвэл надад амар амар байгаа байхгүй. Тийм болохоор та нар над руу бас бичлэг явуулж туслаарай. Reel явуулж туслаарай гэж хүсэж байна. Тэгээ өнөөдөртөө ингээд бүгдээрээ дуусгацгаая. Тэгээд ер нь бол би ATEEZ ENHYPEN Stray Kids эд нартай ингээд бүгдээр нь тэрнүүд ингээд танилцаад одоо бол ингээд мэддэг болчихсон ингээд хэн хэн яг ямар хүмүүс юм яг ингээд зөвхөн тэр music video дээр харагдаж байгаа хүнээр ингээд энэ ардыг чинь дүгнэж болохгүй шүү дээ. Угаасаа ерөөсөө тийм юм. Тэр шиг удлаа юм байхгүй. Тэгээд ингээд танилцаад ингээд явж байгаа. Тэгээд би энэ жилийн ингээд одоо мамаач байдаг сэн үү, Golden Disc ч байдаг сэн үү ингээд жилийн эцсийн шоунуудыг бүр үнэхээр хүлээж байна заяа. Яагаад гэвэл би өмнө нь бол ингээд эднэр чинь ингээд мэддэг байсан ч гэсэндээ ингээд дууг нь ингээд сонсож, дууг нь ингэж мэддэг, дагаж дуулдаг, бүжгийг мэддэг, ингээд гişүүдийг нь уг хүмүүс нь ямар хүмүүс вэ гэдгийг ингээд бүгдийг ингэж мэддэггүй байсан учраас энэ жил ингээд мэддэг болсны дараагаар энэ жилийн тэр одоо жилийн эцсийн шоунуудыг би бүр үнэхээр ингээд догдолж хүлээж байна заяа. Тэгээд харах хүн, хайрлах хүн илүү их болж болоод эхэлж байна гэсэн үг шүү дээ. Тийм болохоор. Маш их хүлээж байна. Тэгээд та нар над руу ингэ бичлэг явуулж туслаарай. Тэгээд бүгдээрээ дараа нь хамт бүр илүү олон бичлэг хамтдаа үзэцгээе гэж хүсэж байна. Тэгээ баяртай..